Mongolia мэдээ суугаас бэлтгэн өргөдөг орон нутгийн мэдээ хөтөлбөр 2019 оны сүүлийн дугаараа үзэгч та бүхэндээ хүргэж байна. 2 оны заагдах оны онцлох үйл явдлын тойм хөтөлбөрөөр Монгол улсын 21 аймаг 330 суманд иргэдийн ая тухтай ажиллаж амьдрахад чиглэсэн ямар бүтээн байгуулалтууд хөрөнгө оруулалтын ажлууд өрнөснийг орон нутгийн сэтгүүлч нарынхаа бэлтгэсэн сурвалжилгаар тоймлог хүргэж байна. 2019 он завханчуудын хувьд хөгжил дэвшилт хөтөлсөн онцлох бүтээн байгуулалтаар 4 жил байлаа. Зам дагаж завхан нутагт хөгжил ирж байна. 2019 онд нийтдээ 300 гаруй км хатуу очилттай автозам ашиглалтанд орсон нь түүхэнд тэмдэглэгдэх томоохон бүтээн байгуулалт гэж хэлж болно. Ард иргэдийн олон жил хүлээсэн алдарт Загастан давааны хатуу очилттай автозамын ажлыг эхлүүлснээс гадна Доноо нис хонгоцсны буудал хатуу очилттай зурастай болсноор 2 авиа компани 7 хоногт 4-5 удаагийн нислэг үлдэж иргэд 2 дахин хямд зардлаар зорчиж эхэллээ. Шинээр 23 барилга байгууламжийн ажлыг эхлүүлж сүүлийн 10 гаруй жилд зарцсан 15 барилгыг ашиглалтанд оруулсан бол 14 сум нэгдсэн халаалтанд холбогдсноор хөдөөгийн ард иргэд тав тухтай тоглог орчинд ажиллаж амьдарч байна. 2019 он орон нутагт хүндээ чиглэсэн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын жил байлаа. Завхан аймагт гэхэд 400 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын ажил хийгдснээс ерөнхий боловсролын сургууль, цэцэрлэгийн 10 барилга, соёлын төвийн 7 барилга, эрүүл мэндийн 10 төвийн их сурын ажил хийгдэж, шинэ оны босгон дээр сургуулийн 3 барилга, цэцэрлэгийн 4 барилга, соёлын төвийн 3 барилга, эрүүл мэндийн төвийн 3 барилга тус шинээр ашиглалтанд орлоо. 100 хүүхдийн цэцэрлэгийн барилга орсноор ашиглалтанд орсноор хөлийн авалт маань тустай болж байна, унтлага маань тустай болж байна, хичээл анги маань тустай болж байна, ариун цэвэр эрүүл ахуй маань тустай болж байна. За мөн чирэгжүүлтийн кабинет, дуу хөгжмийн кабинеттэй болж ингээд үнэхээр одоо орчин нөхцөл бол 100% одоо сайжирч байна гэж үзэж байгаа. Дэд үтц шугам сүлжээ, нийтийн спортын талбай, конторын барилгын 19.4 тэрбум төгрөгийн өртөг бүхий 11 төсөл, улсын төсвийн 9.8 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар Улаалтай сумын жинс багт гудамж төсөл хэрэгжиж байна. Хүний хөгжүүлсэн нутаг орон хөгжидөг. Тиймээс завхан аймаг хүнийхээ хөгжиж чиглэгдсэн сайн эмч, сайн багш, сайн малчин, сайн бизнесмен, сайн оюутан дэд хөтөлбөрүүдийг амжилттай хэрэгжүүлж хүндээ чиглэсэн хөрөнгө оруулалтыг хийсээр байна. Тухайлбал сайн багш, сайн эмч дэд хөтөлбөрийн хүрээнд эмч багш нарынхаа мэдлэг, ур чадварыг дээшлүүлэх сургалтуудыг үе шаттай зохион байгуулж, амжилтын бодиттойгоор урамшуулж, нийгмийн асуудлыг шийдвэрлэдэг. Багш нарт маань бол ажиллах маш их эрч хүчийг авчирсан их одоо урам зоригийг сэргээсэн ийм том шагнал байлаа гэж би бахархалтайгаар хэлэхэд таатай байна. Өдөө орон нутагт эмчнэрийг эмч эмнэлгийн ажилтны одоо ажил хөдөлмөрийг ингэж үнэлж исэн тохиолдол хизээч байгаагүй. Сайн малчин дэд хөтөлбөрийн хүрээнд хөдөөгийн 23 сумд малчны 6 настай хүүхдүүдийн гэр өргөө байгуулсан нь улсын хэмжээнд туршлага болгож шинэ ажил болсон юм. Малчин бид нар бол гэрт наваачаа өгсөн юм шиг л санаа зовхгүй байдаг. Тэгээ одоо манай хүүхд жижиг шүү дээ. Тэгээд сансан мансан, санлаа манлаа гэрээ инээ тэрэ байхгүй шүү дээ. Манай Хөвсгөл аймгийн Тариалан сум, Хөвсгөл аймгийн Цэцэрлэгээс Хөвсгөл аймгийн Тариалан сумын ард тарих багт очтой Дулаан хааны өвөрт очиж үйлжээд ирсэн. Тэр юм бол наашаа явахгүй шүү дээ. Одоогор 23 сумын гэр өргөөнд малчны 6 настай 200 гаруй хүүхэд амьдарч байна. Ийхүү хөдөөний сум бүрт гэр өргөө байгуулснаар малчны 6 настай хүүхдүүд асарч багшийн байнгын хараа хяналтын дор гэртээ байгаа мэт тоглох тав тухтай орчинд үеийнхээ хүүхдүүдтэй амьдарч харилцсан суралцаж хамтдаа хөгжиж бие даах чадварт суралцаж байна. Нийслэл хоттой хаяад ирлээ орших Монгол улсын хамгийн олон сумтай Төв аймагт 85 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлууд хийгджээ. Улсын бүртгэлийн хэлтсийн барилга болон авто тээврийн төвийн барилгууд ашиглалтанд орсноор иргэдэд үзүүлэх төрийн үйлчилгээ нэг алхмаар урагшилсан байна. Төв аймаг 2019 оныг хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын жил болгон зарлаж, ураны жилийн хүрээнд нийтдээ 300 гаруй төсөл арга хэмжээг хэрэгжүүлэн 85 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлыг хийжээ. Онцлоод хэлэхэд бол энэ онд 5 сум нэгдсэн халаалтын системд холбогдсон бол боловсролын салбарт нийтдээ ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын сургуулийн барилга, дотуур байр, цэцэрлэгийн барилга нийлээд 30 гаруй барилга ашиглалтанд орж хүүхдүүд эрүүл таатай тоглох орчинд сурч боловсрол нөхцөл бололцоогоор хангагдсан байна. Баримтлаар өгүүлсэн Дархан хот 2019 оны гэр бүлийн хөгжлийг дэмжиж жил болгон зарлаж, энэ хүрээндээ 3 бүлэг 46 үйл ажиллагааг төлөвлөн хэрэгжилт 98% гүйцэтгэлтэйгээр шинэ оноо өгтөж байна. Ирэх 2020 оныг эрүүл мэндийг дэмжих жил, ажлын байрыг нэмэгдүүлэх жил, залуучуудын хөгжлийг дэмжих жил болгон зарлалаа.
Дархан уул аймаг гэр бүлийн хөгжлийг дэмжих жилийн хүрээнд сургуулийн өмнөх насны боловсролд хамрагдах хүүхдийн тоог 98% хүргээд байгаа. Өнөөдөр 2-5 насны 8500 хүүхд баялгаас 8400 цэцэрлэгт хамрагдахад болжээ. 2019 онд шинээр 150 хүүхдийн хүчин чадалтай 5 цэцэрлэг, 100-аас 150 хүүхдийн хүчин чадалтай 5 цэцэрлэгийн өргөтгөлийг ашиглалтанд оруулснаар улсдаа сургуулийн өмнөх боловсролд хамрагдах хүүхдийн тоог нэмэгдүүлж чадсан аймаг болж чадсан юм. Урд нь бол аюу хүртээмж маш муутай хүүхдэд голцоо гэр эрттэй байдаг ус. Тэгээ одоо бол тийм байхгүй. Бүгдээрээ өргөн цэцэрлэгтээ яваад ээж аавын зүгээс бол маш их баяртай байгаа. Одоо гэртэйгээ ойрхон цэцэрлэгтээ боллоо. Тэгээд 5 тухтай шин цэцэрлэг, шин тоглоомж бүх юм шин. 100 гаруй мянган хүн амтай Дархангад улиран одож буй ондом хүүхэд гэр бүлийн хөгжил хамгааллын тулгамдсан асуудлыг шийдвэрлсэн энэ чиглэлд гадны төсөл хөтөлбөр хөрөнгө оруулалтыг татаж чадсан жил байсныг онцолж байсан юм. Нийгмийн эдийн засаг хүний хөгжлөөр Монгол улстай тэргүүлэгч Орхон аймаг Эрдэнэтхотын 2019 оны онцлох үйл явдлыг хүргэж байна. Сургууль цэцэрлэгийн хүртээмжийг нэмэгдүүлэх зорилгоор 2019 онд Яргуут, Баянбулаг багт тус бүр 150, Их залуу багт 100, Эрдэнэгт 150, Булаг багт 150 хүүхдийн багтаамжтай цэцэрлэг, Уурхалчин багт 928 хүүхдийн багтаамжтай сургууль, Аршаант багт 250 хүүхдийн суудалтай сургууль, Жаргалан цуманд сургуулийн дотор байр барьж байна. Түргэн тусламжийн төс асрын төвөөр туслах. Иргэдэд түргэн тусламжийн үйлчилгээг цаг алдалгүй хүргэх зорилгоор орон нутагт анх удаа түргэн тусламжийн төвийг байгууллаа. Уг төв нь 3 салбар 5 бүрэн тоноглогдсон автомашинаар нийт дуудлагын 95% нь 20 минутанд хүрч үйлчилж байна. Түргэн тусламжийн төвийн үйл ажиллагаанд орон нутгаас энэ онд 415 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийжээ. Эрдэнэт гадаадын улс хот донор байгууллагуудтай хамтын ажиллагаагаа өргөжүүлж 2019 онд Европын сэргээн босголтын хөгжлийн банкнаас 14 сая $, Эрдэнэтхотын инженерийн шугам сүлжээ, үерийн даалгавар шинжлэх ажилд хөрөнгө оруулалт хийх шийдвэр турлаа. Эрдэнэт үйлдвэр 41 жилийнхээ ойгуухтан их бүтээн байгуулалтын 2 дахь үеийг эхлүүллээ. Нийт 420 тэрбум төгрөгийг техник технологийн шинжилэлтэд зориулж үйлдвэрлэлийн үйл ажиллагаагаа уртасгаснаар Эрдэнэтхотын нийгэм эдийн засагт олон эерэг үр дүнг бий болгож байна. Орон нутгийн төсвийн 900 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар хотын төв зам дагуух орон сууцны байр, үйлдвэрлэл, үйлчилгээний газар, томоохон худалдааны төвүүдийн гадна басаадыг гэрлэр чимгэллээ. Уг ажлыг Худалдаа хөгжлийн банк санаачлан эхлүүлж орон нутгийн Анд энерги, Автомастер компани сар гаруй хугацаанд хийж гүйцэтгэн Эрдэнэтхотын өдрөөр асаасан юм а. Сүүлийн 10 жилийн хүн амын шилжих хөдөлгөөний судалгаар 2016 оноос Хинтээ аймаг руу чиглэсэн хөдөлгөөн огцом өссөн дүр зураг гарчээ. Ажилчдын тоо сүүлийн 3 жил тасралтгүй өсөж, дотоодын нийт бүтээгдэхүүн анхудаа 400 тэрбум төгрөгт хүрсэн байна. Хүн амын тоогоор аймагтаа тэргүүлдэг Батноров суманд энэ жил хүндээ чиглэсэн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын олон ажил өрнөж, иргэд төрж өссөн нутаг орондоо сайхан амьдрах нөхцөл бүрдсэн байна. Хинтээ аймгийн Батноров сум маань 2019 оныг боловсролыг дэмжих чиглэлээр зарлаж, иргэдийн төлөө өгсөн хурлаараа тогтоолоо гаргаж, ард түмэндээ тогтоолын хэрэгжилтэд бас танилцуулж ингэж явлаа. Энэ жилийн хүрээнд бид өхөн бол сум орон нутгийнхаа бас түүхэн одоо бас нэгэн тэмдэглэлтэйг энэ ойн хүрээнд хийлээ. Энэ нь болохоор хүүхдийн цэцэрлэгийн одоо хамт олон маань хүүхдийн цэцэрлэг үүсгэн байгуулалтынхаа 50 жилийн ойг бас сум орон нутгийнхаа хэмжээнд улсын баяр наадамтайгаа хамтдхан 7 дугаар сарын 6-7 оны өдрөд амжилттай бас нөлөө хөрвүүллээ. Мөн сум орон нутаг одоо ер нь Монгол орны одоо ирээдүйн болсон хүүхд бочод бол Монгол улсын одоо тэргүүлэх салбар гэж бид өхөн үзэж байгаа. Ийм учраас одоо энэ 2019 оны боловсролыг дэмжих чиглэлийн зарлахтаа оны шилдэг багшийг, мөн оны шилдэг сурагчийг, мөн оны шилдэг төгсөлттэй анги танхимуудыг шалгаруулъя гэж сумын засагнаас мөн одоо бас удирдамж гарган Батноров сумынхаа хэмжээнд хурц ажилласны хүрээнд бид өхөн нэлээд олон ажлуудыг бас чамгүй хийлээ. За мөн одоо 2019 он бол одоо бас боловсролыг дэмжих чиглэлийн хүрээнд мөн сургуулийн боловсролын байгууллагынхаа багш нарыг аймгийнхаа хэмжээнд, бүсийн хэмжээнд сургуулиас урьдчилсан, мөн аймагуудын хэмжээнд сургуулийнхаа багш нарыг бас урьдчилсан, туршлага судлах, чадварчуулах олон сайхан ажлуудыг хийж бид өхөн хамтдаа гүйцэтгэлээ. За мөн одоо 20 он бол бид өхний хувьд бол манай сургууль бол ардын хувьсгалын анхны 7-гийн нэг дарьцын лослын нэрмж хэрхээ болон сургууль. Энэ сургуулийнхаа одоо түүхт одоо бас 98 жилийн түүхэн ой дээр лослын мэндэлсний 130 жилийн тохиолдуулаад бид өхөн одоо шинэ сургуулийн асуудлыг одоо бас улсын хурлын гишүүндээ хандсны үр дүнд Монгол улсын сайд ухнаагийн хөрөлсөх
Боловсролын сайд Баатар үйлэг, засгийн газрын хэлэх газрын дарга оюун эрдэнэ гишүүн сайд одоо эрэхтэй бас Батнарын сумд 5.7 тэрбум төгрөгийн өртөг бүхий шин сайхан сургуулийг одоо барьж өгөхөр болсонд бол нийт энэ ташрамд одоо бас эрхэм сайд нарт бас талархалж байгааг илэрхийлье. Хөдөөгийн багийн одоо бас иргэдийнхээ ая тухтай амьдрах, ажиллах мөн төрийн үйлчлэгээ хамгийн анхан шатны нэгж байгуулалт хүргэж байгаа малчтынхаа одоо бас ая тухтай байдлыг хүргэхэд бол багийн төвүүдийг энэ жил одоо бас шинжиллээ. Эрдэнэ чанарын багийн төв, мөн эдэрмэг багийн төвийг одоо бас бүрэн засвар хийж дууслаа. Ингэснээрээ Батнарын сум бол төрийн одоо 6 хөдөө баг маань бүгд шинэ багтай болснараа бол төрийн үйлчлэгийн арга зэрэг төвөгтөл нээлттэй боломжтой боллоо гэж үзэж байгаа. За Батнарчууд 2019 оныг бол боловсролыг дэмжиж чилгэн зарлаж өмнөд тавьсан зорилгоо амжилттай сайхан хэрэгжүүлж өндөрлж байна. Айчлан ирж буй 2020 онд хаан энтчүүдийг Батнарчууд маань элгээрээ инх хамглан төрлөөрөө төвшин хамглан байж шинэ жилдээ сайн сайхан баярлахын хэрэглийг өргөн дэвшүүлж байна. Манай Батнарын сум 2019 оныг ер нь бол жилд бүрийг одоо өөрсдийн гэсэн тийм одоо зорилготой, зорилттой зохион байгуулдаг. 2019 оныг боловсролын жил болгон зарласан. Энэ жилийн хүрээнд маш олон сайхан ажлуудыг зохион байгуулж хийсэн. За 2019 он бол Орон аймгийн боловсролын салбарт бүтээн байгуулалт өрнөсөн, ажлын байр нэмэгдсэн түүхэн чухал он жилүүдийн нэг байлаа. За учир нь энэ онд Орон аймагт хэд ачаалттай ажиллаж байсан 2 сургуулийн бага сургуулийн өргөтгөлийн ажил эхэлж тус бүр 150 хүүхдийн ортой 2 шинэ цэцэрлэг үүд хаалганы ажиллаж байна. За манай аймагт энэ жил 2019 онд 2 шинэ цэцэрлэг нэгдсэн. Нэг нь 17 дугаар цэцэрлэг байгаа. За манай цэцэрлэг нь 150 хүүхдийн ортой 25 багш ажилтнаар үүд хаалгаа нэгээд 2 сар гарсан болж байна. За ингээд шинэ хамт олонтой шинэ оныг ухтгах гэж байгаадаа залуу багш миний хувьд баяртай байна. Сэлэнг аймаг 2019 оныг бүтээн байгуулалтыг нэмэгдүүлж өрхийн үйлдвэрлэлийг хөгжүүлэх жил болгон зарласан. Энэ хүрээнд 17 сум 6 тосготод нэлээдгүй ажлыг хийж гүйцэтгэлээ. Тухайлбал Сүхбаатар суманд төрийн албан агчид зориулсан 120 айлын орон сууц эхлүүлснээс эх оны 1-р улиралд 80 орон сууц ашиглалтанд орно. Байгалийн үзэсгэлэнт газар сайхны хөдөл хүртэлх 7 км-ийн хатуу уучлалтай зам ашиглалтанд орлоо. Алтан буланг, Мандал, Сүхбаатар зэрэг сумдад 5 цэцэрлэг. Сайхан суманд 480 хүүхдийн сургуулийн барилга шинээр ашиглалтанд орлоо. Ард иргэдийнхээ ажиллаж амьдрах таатай нөхцөлийг хангах зорилгоор Өвөрхангай аймаг 2019 оныг тогтчлт ногоон байгууламжийг нэмэгдүүлэх зорилттой жил болгон зарлаж 4 зорилт бүхий 44 үйл ажиллагааг амжилттай хэрэгжүүлээд байна. За энэхүү зорилттой жилийн ажилд иргэд аж ахуй нэгж тэр дундаа төрийн албан хаагчид идэвхжүүлэн оролцож за өмнө аймаг орон нутгад тарьж байгаагүй гоёлын мод зэрэг 13 төрлийн нийт 80 гаруй мянган мод бутыг тарьж ургуулад байна. Үүний үр дүнд аймгийн хэмжээний нийтийн эзэмшлийн талбай ногоон байгууламжийн хэмжээ 13.8 гагаар нэмэгдсэн судалгаа гарсан. За энэ нь 2016 оны суур түвшинтэй харьцуулахад 40 орчим хувиар ногоон байгууламжийн хэмжээ нэмэгдсэн байна. Зорилттой жилийн хүрээнд аймаг сумын төвүүдийн өнгө үзэмжийг сайжруулах олон ажлууд өрнөжээ. Жишээлбэл сумдын нийтийн эзэмшлийн талбай болон гэр хорооллуудын дунд цэцэрлэг төрөлн байгуулж аймгийн төвийн хэмжээнд иргэд төрийн албан хаагчдын оролцоотойгоор дэлгэрэх гол дагуу 8.7 га газар цэцэрлэг төрөлнтэй болгож хашаажуулах ажил хийжээ. Ногоон байгууламжуудыг хариу утсан албан ёсны ажилтнуудтай болгосон. Энэ ажилтнуудыг бид нэр сургалтанд хамруулж нийтдээ 23 ажилтныг бүр хөтөлбөрөөр Улаанбаатар хотод сургалт бэлтгэсэн байж байгаа. Зарим хүмүүсийн удирдлын, зарим нь төр ажилтнаар, зарим нь хавсарсан ажилтнаар сум бүр энэ ажилтнуудыг ажлын байраар хангаж энэ ногоон байгууламж хариуцсан тусгай ажилтнтай болсон байгаа. Өвөрхангай аймаг 2019 оны тогтчлт ногоон байгууламжийг нэмэгдүүлэх жил болгосноор иргэдийн идэвх хөрөлцөө нэмэгдэж аймгийн хэмжээнд 1350 айл өрх 20 орчим мянган мод будыг өөрсдийн эзэмшил талбайдаа тарьж ургуулсан байна. Монголын үндэсний телевизээр гардаг орон нутгаас мэдээлж байна гэдэг мэдээллээр орон нутгийнхаа мэдээллийг авахаас гадна бүх 21 аймаг улсынхаа мэдээллийг авдаг. Эндээс их хэмиг сонсож мэдээллийг хэрэгтэй мэдээллийг олж авдаг. 19 он зарласан бүтээн байгуулах ногоон байгууламжийн жилийн ажлыг манай 21 аймаг манай Өвөрхангай аймгийн жишгээр орон нутгатаа хэрэгжүүлэхийг уриалж байна.
Энэ онд Эрдэнэ-Өрөнгийн усан цахилгаан станцын техник эдийн засгийн үндэслэл бүрэн хийгдэж дуусаж 2020 онд барилга угсралтын ажил нь хийгдэх юм а. Эрдэнэ-Өрөнгийн усан цахилгаан станц гэдэг бол бүс нутгийн ард иргэдээс өнөөдөр малчнасаа ахуулаад дарга сайдны хүртэл бид нар бүгдээр эрчим хүч хэрэгэлдэг. Тийм учраас бүхний карманаас гарч байгаа тэр 160-аар төлж байгаа төгрөгийг л бид нар 40 төгрөг болгож л хямдруулъя гэж. Ийм учраас Эрдэнэ-Өрөнгийн усан цахилгаан станц бол бүс нутгийн төсөл. Дээрээс нь бид нар жилдээ 50,000 тонн одоо нефть боловсруулах хүчин чадалтай энэ үйлдвэрийг бид санаачлаа явууч. Энэ бол зүгээр нэг санаанаас зохиосон асуудал биш. Дорноговын сайн шиндад яг ийм үйлдвэр бий болгосон. Дорноговын сайн шиндад бий болсон үйлдвэрийг 2 дахин илүү хүчин чадалтайгаар Ховд аймагт хийе гэж. Ингэснээрээ бид нар бензин шатхууныхаа үнийг бүсийн нэмэгдлийг бензин хямдруулах засагтаа дарамт учруулах биш. Өөрсдөө Улаанбаатарын үн тарифаар бид нар нефтээ боловсруулад бензин шатхуунаа хэрэглэе гэж байгаа юм. Баруун бүсийн тулгууртай Ховд аймаг гадаад дотоод нөөц боломж, давуу талуудаа тулгуурлан, хөрөнгө оруулалт, бизнесийн хамтын ажиллагааг өргөжүүлэх иргэдийн оролцоог нэмэгдүүлэх зорилгоор шинэ Ховд хөрөнгө оруулалтын хөгжлийн жуулган хийсэн юм. Говьалтай аймагт 2019 онд 70.1 тэрбум төгрөгөөр 42 объект төслийг санхүүжүүлэхээр тусгагдж бүтээн байгуулалт өрнүүлжээ. Говьалтай аймагт 2019 онд 70 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн сүүлийн 10 жил хуваарлагдсан хамгийн их хэмжээний хөрөнгө оруулалт байсан юм. Алтай хотод таашир Алтай ус хангамжийн төслийн бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлснээр 50 жил хүлээсэн Алтай нутгийн иргэдийн үндэсний усны чанар дээшилж бодит ажил биелэн боллоо. Энэ нь өөрөөр хэлэх юм бол сүүлийн 10 жилд манай аймагт хуваарлагдаагүй их хэмжээний төсөв хөрөнгө гэж албаны их сурвалж онцолж байгаа юм а. Бус аймагтай харьцуулах юм бол 2-3 дахин их бүтээн байгуулалт Говьалтай аймгийн 18 сум Алтай хотын төвд өрнөсөн юм а. Одоо байнга 50 км-аас ус зөөж авчираад ус түгээх одоо 6-7 цагуудаар одоо тараагаад ингэж байгаа энэ явдал бол нэг талаас бол асар их одоо зарлаглал гаргадаг. Аймгийн орон нутгийн төсөөс бол одоо жилд 150-аас 200 сая төгрөгийн одоо төсвийн дэмжлэг үзүүлээд ингээд одоо энэ усаар 19 мянган одоо иргэд хөдөлмөрчтэй хангаж байгаа ийм л одоо юм л да. Энэ Говьалтай аймгийн 9 бүлэг сумын үндэсний усны асуудал хүнд байдаг. Энэ асуудлыг шийдэх 54 км цэвэр усны шугам ажил бол хийгдээд 80% гүйцэтгэлтэйгээр ингээ явж байгаа. Энэ бол бас олон 10 жил хүлээж ирсэн алтайчуудын том хүлээлт байсан. Таашир Алтай төсөл нь гадаргын усны тодорхой хэсгийг аж ахуйн эргэлтэнд оруулан Алтай хотын усны хэрэгцээг хангаж усны нөөцийн баталгаат их усвэртэй болгох, үндэсний усны хүртээмжийг нэмэгдүүлэх, ариун цэврийн нөхцөлийг сайжруулах зэрэг ихээхэн ач холбогдолтой бүтээн байгуулалтын ажил болж байна. (2019 оны мал тооллогын дүнгээр Монгол улс 70 сая гаруй толгой мал тоолуулсан амжилтаар шинэ оноо өгтөж байна. Малын тоо өсхийн хэрээр бэлчээрийн даац хэтрэх хүндрэлтэй асуудалтай тулгарч байдаг. Энэ асуудалд анхаарч малын үйлдвэр ухсааг сайжруулан чанартай малыг өсгөхөд малчид анхаарах болжээ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосхны ард иргэдийн аж амьдрал цаг үеийн онцлох үйл явдлын мэдээллийг бид газар дээрээс нь бодтой, шуурхай, тэнцвэртэй хүргэж байна. Алтай нутгийн мал аж ахуйн салбартаа шилмэл үйлдвэр омгийн мал сүрэгтэй болох зорилтыг тавьсан. Тэр дундаа тэмээ сүргийг өсгөхтөн анхаарч, үйлдвэр ухсааг нь сайжруулах, тоо толгойг нь өсгөх, тэмээчдийн алдаршуулах, тэмээний соёлыг олон нийтэд сурчлага дэлгэрүүлэх зорилготой их говийн тэмээний баярыг 12 дахь жилдээ зохион байгууллаа. Өнөөдөр Говьалтай аймгийн хэмжээнд 43,700 гэсэн тоо толгой гарч байна. Энэ сүүлийн жилүүдтэй харьцуулах юм бол эрс одоо өсөлт нь нэмэгдэж байгаа ийм байдал байгаа. За дээр нь мэдээж тэмээний одоо түүхийд бүтээгдэхүүнээс тодорхой хэмжээний одоо зүйлүүдийг бараа материалыг хийж байгаа юм уламжлалт зүйл байна. Тэр дундаа тэмээний ноос маань одоо ноолуурын хэмжээний микронтой болтлоо тийм нарийн болж чанарлаг болж байгаа нь бол бас мэдэгдэж байгаа. Манай энэ урд говьд бол одоо тэр ботхонд одоо урамшуул болгодог гэдэг нэг сайхан аяа яваад байна. Энэ аян одоо манай энэ баруун талд одоо хэрэгжээд ирэх юм бол бүр л энэ одоо залуучуудын өсвөр үеийнхэн чинь улам л тэмээгээ өсгөж улам л анхаардаг болно. Сүүлийн жилүүдэд тэмээ сүргийн үйлдвэр усаа сайжирч тоо толгой даруй өссөн төдийгүй баруун бүс нутагтаа тэмээний тоо толгойгоор тэргүүлж улстан 3-т орсон амжилт бүтээлээр шинэ оноо өгтөж байна. Завхан аймаг малын гоц салдварт өвчин гараагүй.
эрүүл бус нутгийн хадгалж, мал эмнэлгийн ерөнхий газар ногоон алт төсөлтэй хамтран Монгол улсын хэмжээнд анхудаа малын эрүүл мэндийн цахим системийг 24 сумдаа нэвтрүүллээ. Бидний амьдрал хувьд бол маш хэрэгтэй тустай. Мал эдийг одоо борлуулах зах зээл, одоодын зах зээл борлуулахад бол одоо ямар ч саадгүйгээр борлуулахаар тийм тогтолцоо тогтож байгаа юм байна. Мал эргэлтэнд оруулаад ирэхээр зэргийн чинь бэлчээрийн даацнаас хавуулаад тэгээд малчин биднэрт хувийн орлого малдон зөксүүлэл чинь маш их үр дүнтэй ажил болох юм а гэж миний хувьд бол энийг дэмжиж байна. Малын эрүүл мэндийн цахим системийг 24 суманд нэвтрүүлэхэд шаардлагатай тоног төхөөрөмжүүдийг худалдан авахд аймаг сумын орон нутгийн хөгжлийн сангаас 240 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн байна. Өнөөдрийн байдлаар Баянгор аймгийн газар нутгаар 4.7 сая толгой мал үйлчж байна. 5 гошуун мал маань чанаржиж малын гаралтай түүхийн идүүд зах зээлийн эргэлтэнд үнд орсноор Баянгор аймаг идүүгээ хүртэл улсдаа ганц эрүүл бүс нутаг гэсэн статусаа хамтын хүчээр хадгалж явна. Мөн 300 гаруй өрхийг 19,636 толгой малаар одоо малжуулж 600 орчим байнгын ажлын байрыг бий болгосон байна. Аймгийн эдийн засгийн гол салбар болсон мал аж ахуйг хөгжүүлэхдээ бэлчээрийн зүй зохистой ашиглах, хайрлаж хамгаалахад анхаарч, бэлчээр ашиглалтыг хариуцлагажуулах үлгэржсэн журамтай болсон байна. Мөн элгээлтийн эзэн дэд хөтөлбөрийн хүрээнд 20 сумын 300 өрхийг 19,000 толгой малаар малжуулж 600 орчим байнгын ажлын байрыг бий болгоод байна. Аймаг дээр байж байгаа төдөө гарч ирээд 2 жил болж байна. Тэгээд малжуулах төсөлд энэ жил амрагдаад мал цөөхөнгөхгүй ер нь ашиг шимээ сайн өгдөө. Дундгов аймаг түүхэндээ анхудаа нутгийн адуу хоньыг шилмэл омгоор батлууллаа. Нутгийн сайн цагаан хонь өндөр шил адуу нь бусад ижил төрлийн малтай харьцуулахад ялгарх онцлог, хэв шинж, ашиг шимээрийн идүү гэдгийг олон удаагийн судалгаа шинжилгээ, хянан маргалгааны ажлаар нотлогджээ. Манай хонь маань бол махан дах уургийн агуулмж өндөртэй. За ноолуурын ноолур усны голчин нарийн 19-с 21 микрометр нарийнтай энэ бол ноосор бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа үйлдвэрүүдийн яг стандартын шаардлагыг хангаж байгаа юм бүтээгдэхүүн байж байна. За манай өндрөшил адуу бол манай аймгийн бүх суманд тархсан. За энэ адуунаас гаралтай адуу бол удамших чадвар өнгө зүсний хувьд удамших чадвар сайтай. Сайн цагаан омгийн хонин Дундгов аймгийн 7 суманд тархсан бөгөөд цөм сөрөг нь сайн цагаан сумын далай үйзэн багт байгаа хэмээн тодорхойлож байгаа. Өндөр шил адууны цөм сөрөг нь өндөр шил суманд тодорхойлогддог нутгийн бүх суманд болон хил залгаа зарим нутагт тархсан байршилтай гэж судалгаагаар тогтоожээ. Манай улс энэ онд 409.6 мянган тонн өр тариа, 160.9 мянган тонн төмөс, 93.6 мянган тонн хүнсний ногоо, 117.8 мянган тонн тижэл хуран авч хүн амын хүнсний хэрэглээг дотоодоос бүрэн хангах боломж бүрдсэн юм. Төв аймаг бол 27 сумдаа 350 гаруй аж ахуйн нэгж иргэд газар тариалан эрхэлдэг томоохон аймаг юм а. Жилдээ уг иргэд маань бол нийтдээ 100 гаруй мянган га талбайд төмөс хүнсний ногоо улаан буудаа тариалж нийтдээ 150 мянгаас 180 мянган тонн ургацыг хураа авдаг байна. Газар тариалангийн гол бүс нутаг болох Төв аймгийн онд 7810 га талбай тариалалт хийж улсын ургацын 20 гаруй хувийг хангалаа. Нийт тариаланчид маань 8.1 тэрбум төгрөгнө. Техник шинжилт хийлээ, олон шинэ компаниуд, олон техникүүд авлаа. Тэгэд энэ нь бол газар тариалан шин шитэнд гарах ийм боломж олцоо бүрдэж байна гэж харж байгаа. Ингээд цогцоор нь авч үзэх юм бол манай Төв аймгийн газар тариалан шин шатанд гарлаа гэж ингэж үзэж байна. Энэ онд Төв аймгийн газар тариалангийн салбарт хөрсний бүртгэц, үржил шишимд сөрөг нөлөөгүй, дэвшилтэд технологи цөөрөлдсөн машин трактораар парк шинжилгээг хийж 8.1 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг шийдсэн байна. Монгол улсын ас баруун хязгаарт орших Баян-Улгийн аймгийн ард иргэд 2019 онд нийслэл Улаанбаатар хоттой хатуу хуучилттай замаар холбогдлоо.
Нийслэл Улаанбаатар-Хотоос 1700 гаруй км алслагдсан Баян-Үл аймгийн хувьд өнөөдөр их хүртэл дэвтцийн хөгжлийн хамгийн тулгуумцын асуудлын нэг байлаа. 2019 онд толб хашаа чиглэлийн 60 км автозам Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр баригдаж ашиглалтанд орсноор Баян-Үл аймаг хөрс сэргэлд Ховд аймаг болон нийслэл Улаанбаатар-Хот хатуу хүчилтэй замаар холбогдох боломж өртөж байна. Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр хэрэгжиж байгаа баруун бүсийн автозамыг хөгжүүлэх хөрөнгө оруулалтын төслийн хүрээнд 2015 онд Баян-Үлгийн аймгийн нутаг дэвсгэрт Үлгий цагаан нуурын чиглэлд 70 км, Үлгий хашаатын чиглэлд 60 км хатуу хүчилтэй зам тавьж ашиглалтанд оруулсан байна. Харин 2019 онд толбот хашаалтын чиглэлийн 60 км замд ашиглалтанд орсноор Баян-Үлгийн аймаг Улаанбаатар хоттой хатуу хүчилтэй автозамаар холбогдсон байна. Дээрх төслийн хүрээнд Үлгий хотыг тойрч гарах 19.5 км, Цагаан нуур Улаанбаатарын чиглэлийн 26 км хатуу хүчилтэй зам, Ховд голын 200 м төмөр бетонын гүүрийн санхүүжилтийг тухайн онд бүрэн шийдвэрлэж, худалдан авах ажиллагааг зохион байгуулж байсан байна. Эдгээр ажлууд 2020 онд бүрэн хэрэгжснээр баруун бүсийн босоо тэнхлэгийн автозамыг хөгжүүлэх төсөл, хөрөнгө оруулалтын төсөл бүрэн утгаараа хэрэгжиж, Баян-Үлгийн аймаг Азийн төв замын нэгдсэн сүлжээнд холбогдно. Мөн төслийн үр дүнд Баян-Үлгийн аймаг Оросын холбооны улс болон бүгд найрамдах хятад ардуудтай холбогдсон эдийн засаг, аялал жуулчлал, авто тээврийн коридор болж жилд 50000 тээврийн хэрэгсэл дайран өнгөрөх боломж бүрдэж байгаа юм. онд Завхан аймагт 300 км хатуу хүчилттэй автозам ашиглалтанд орлоо. 2019 онд Завхан аймаг 400 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын ажил хийгдсэн. 300 тэрбум нь зөвхөн автозамын бүтээн байгуулалт юм. Бүгд найрамдах хятад ард улсын 42 сая $40 хөнгөлөлттэй зээлээр 2017 оны 4-р сард эхлүүлсэн Тосон цэнгэл Улаастан чиглэлийн 114 км хатуу хүчилттэй автозамын ажлыг 8-р сард ашиглалтанд хүлээн авлаа. Тэгвэл 2018 оны 4-р сард эхэлсэн Тосон цэнгэл сонгоны чиглэлийн 167 км хатуу хүчилттэй автозамыг энэ оны 11-р сард улсын комисс хүлээн авсан юм. За нөмрөг манай хоёрын хооронд гэхэд л одоо 2 цаг явдаг гэсэн бол 20 минут яваад ингээ орчиж байна. За иргэдээ бол машин тэрэг саадгүй шууд сайхан хөнгөн цаг хугацаа хэмнэсэн юм сайхан зам болж байна. Завхан аймгийн одоо 13 сумын ард иргэд шууд одоо үр чимийг хүртэж байгаа. Завхан аймгийн 5 сум энэ замаар дамжиж Улаанбаатар хоттой хатуу хүчилтэй замаар бүрэн холбогдож байгаа ийм зам юм а. Замын бүтээн байгуулалт өрнсөн бас нэг аймаг бол Өвөр хангай аймаг. 2019 онд аймгийн төвийн нийт багуудыг холбосон 14 км хатуу хүчилттэй автозам ашиглалтанд орж, зам дагсан гэрэлтүүлэг болон явган хүний зам тавигдсанаар иргэдийн аятуутай амьдрах нөхцөл бүрдсэн юм а. Мөн 22 чиглэлд автобусны буудлыг шинээр барьж, автобуснуудад парк шинжилэл хийснээр ард иргэд нийтийн тээврээр тогтмол үйлчлүүлэх болсон байна. Тоосчлт багсан тэгээ бас нэг гэрэлтүүлэг тавьсан болохоор хүүхдүүд хичээл сургуультай өглөө орой явах тэгээ бас хулгай дээр янз бүрийн юм бол бас хэмжээгээр багасч бас зам дагаж хөгжил гэж гоё болж байгаа даа баяртай байна. Энэ нүгэр чи явахт чи бид нар чи нэг чулуу өшгөлөл явдаг гэсэн бол одоо ингээл хөл хөнгөн энэ зам дагаад явган замаараа ингээл явуулчихдаг болсон шүү дээ. Орон аймагт Монгол улсын нийгэм эдийн засгийн хөгжлийг түргэтгэх стратегийн ач холбогдол бүхий төслүүд 2019 онд амжилттай үргэлжлэн хэрэгжсэн байна. Ингэснээр 2176 шинэ ажлын байр нэмэгдэж, аймгийн аж үйлдвэрийн бүтээгдэхүүн үйлдвэрлэл 2018 онтой харьцуулах юм бол 17.4%-аар, дотоодын нийт бүтээгдэхүүн харин өмнөх оноохоос 24.7%-аар өссөн үзүүлэлттэй гарчээ. 2019 он бол Орон аймагт ажиллаж амьдарч байгаа гэр бүлийн гишүүн бүрлүү чиглэгдсэн олон талт үйл ажиллагааг зохион байгуулсан ийм жил байлаа. За тодруулан хэлбэл орон нутагтаа сайхан амьдрах боломж нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор улсын төвлөрсөн төсөв, орон нутгийн хөрөнгө оруулалт, бусад гадаадын буцалтгүй зээл тусламжийн 102.7 тэрбум төгрөгийн их бүтээн байгуулалт Орон аймагт хэрэгжсэн байна. Түүнчлэн Монгол Улсын засгийн газар улсын хурлын тогтоолоор Алтан ширээ сумын нутагт 1.5 сая тонн газрын тос боловсруулах үйлдвэрийн дэд бүтцийн ажлууд одоо хийгдэж эхнээсээ ашиглалтанд орж эхлээд байна. За үргэлжлүүлэн 5 толгой зүүн баян чиглэлийн 414.6 км төмөр замын ажил, түүнийг дагсан дэд бүтцийн ажлууд, замын үд сүмийн тээвэр логистикийн төв, замын үд сүмийн бомтыг 9 дахин өргөтгөх зэрэг томоохон төслүүд Орон аймагт амжилттай хэрэгжиж байна. Улсын хэмжээний мега төслүүдээс гадна орон нутагт сургууль цэцэрлэг дотор байрыг нэмэгдүүлээ зогсохгүй, сайн шинж суманд 1000 хүний суудалтай спорт цогцлбор, Айраг, Улаанбаатарх Хөвсгөл сумдад соёл спортын төв, Далан жаргалан өргөн сумдад спорт заалыг барьсан байна.
Мөн сайн шанд сум нь 50 ортой төрөх эмнэлэг, замын үд сумын 100 ортой эмнэлгүүд, төрийн албан хаагчдын тогтвор суурьшлыг хангах зорилгоор албан хаагчдын орон сууц, иргэдийн хөгжлийн төвүүдийг шинээр ашиглалтанд оруулж, нийтийн орон сууцнуудын засвар болоод гэр ороолын авц зам, гадаад талбайн болон хүүхдийн тоглоомын талбайн тохиолдлуудыг хийж гүйцэтгэсэн байна. Мөн гэр бүлийг дэмжих жилийн хүрээнд нийтдээ 72 удаагийн арга хэмжээг зохион байгуулж 18 мянган иргэнийг хамруулсан байна. Стратегийн ач холбогдол бүхий ордуудыг эргэлтэнд оруулж, экспортын баримжаатай импортыг орлох үйлдвэрлэлийг дэмжснээр 2019 онд Дорногов аймгийн эдийн засаг тэлсэн байна. За Дорногов аймгийн хувьд өөрийгөө санхүүжүүлдэг аймаг учраас 2019 онд 5 нэр төрлийн 5.7 тэрбум төгрөгийг улсын төвлөрсөн төсөв төлрүүлэх байсан бол 8.9 тэрбум төгрөгийн орлогыг одоо төвлөрүүлж төлөвлөхөөг 3.2 тэрбум төгрөгөөр одоо давуулан биелүүлсэн ийм үзүүлэлттэй байна. 2019 оны байдлаар Дорногов аймгийн татварын орлого 69.5% давсан байна. Татварын бус орлого 60.3% одоо биелсэн байна. Мөн дотоодын нийт бүтээгдэхүүн 27.5%, дотооддоо үйлдвэрсэн ажил дөрвийн бүтээгдэхүүн 15.7% өссөн байна гэсэн юм үзүүлэлт гарсан байна. Орон нутгийн төсвийн орлого 11-р сарын байдлаар 33.2 тэрбум төгрөг төвлөрөхөөс 35.9 тэрбум төгрөгийг гүйцэтгэлээр төвлөрүүлж, орлогын төлөвлөгөөг 108%-аар давуулан биелүүлсэн амжилтаар шинэ оноо өгдөж байна. Улиран одож би 2019 он Сүхбаатар аймгийн хувьд хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлыг эрчимжүүлж, шинээр 800 гаруй ажлын байрыг бий болгосноор өрхийн орлого нэмэгдэж, ядуурлын түвшин буурсан жил байлаа. Улс болон орон нутгийн төсвийн 30 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар олон бүтээн байгуулалтын ажлуудыг хийж ашиглалтанд оруулаад байна. За үүнээс онцолбол улсын спорт, чирэгжүүлэлтийн төв, уламжлалтын эмнэлэг, за дарганг, наран сумдад эрүүл мэндийн төв, хаалцан мөхөн сумдад соёлын төв, Төвшин ширээ суманд 200 хүүхдийн ортой цэцэрлэг шинээр баригдан ашиглалтанд ороод байна. 2018-17 онд бол манай аймгийн ард иргэдийн ядуурлын хамрах түвшин бол 47% буюу бараг одоо эдийн засаг санхүүгийн хүндэрсэн үед бол 2 хүний нэг нь ядуурлын хамрах магадaltaй гэсэн ийм статистикийн дүн байсан бол 2019-ны дүнгээс үзэхэд бол энэ пункт бол 16 пунктаар буурсан. Тухайлбал хэлэх юм бол 30.2% төрсөн. Энэ бол одоо ажлын байр нэмэгдүүлсэн, жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлсэн, мал аж ахуйн одоо үйлдвэрлэлийг нэмэгдүүлсэн тоологдуулах гэж байгаа эерэг дүн гэж бид нар ингэж ойлгож байгаа. Өмнөг аймгийн 2019 оны онцлог үйл явдлаар ажлын байр нэмэгдэж, ажилгүйдлийн түвшин 6.2% төрж буурсан үйл явдлыг онцолж байна. Эргээд төсөл хөтөлбөртэй хамрагдаж, өрхийн орлогоо нэмэгдүүлэн үйлдвэрлэлээ хөгжүүлж, аймаг орон нутагтаа сайхан амьдарч байна. Өмнөг аймагт уул уурхайн компаниуд үйл ажиллагаагаа явуулахын хэрээр хүн амын суурьшил нэмэгдлээ. Улс болон орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар ажлын байрыг нэмэгдүүлэх төсөл хөтөлбөр хэрэгжүүлж, ажилгүйдлийн түвшинг бууруулах ажлуудыг шат дараатай хийж байна. Тухайлбал 2019 онд уул уурхайн компаниудаа хамтран нээлттэй ажлын байрны өдөрлөг, хөнгөлөлттэй зээл төсөл, эргэн төлөлтгүй төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлсний үр дүнд 2017 онд ажилгүйдэл 16.4% байсан бол 2019 онд 6.2% төрж, үндсэндээ ажилгүйдлийн түвшин 3 дахин буурчээ. Би өгжлийн бэрхшээлтэй иргэдийн нэг гишүүн. Тэгээ хоёрын ингээд бизнес эхэлдэг. Тэгээд саяхан би нэг төслийн жогмоо нэг төсөлд хамрагдаад тэгээд багцтай болсон. Тэрнийхэн дагуу ингээд өөрөө үйл ажиллагаа хийгээл бие дагаал зүтгэж юм да. 10 сард эсхийн урлал, арьсан урлалын 2 багш авчирч 20 хүн сургалтанд хамрагдсан. За энэ ер нь болохоор төслийн гол зорилго нь болохоор одоо өрхийн үйлдвэрлэлийг хөгжүүлж, өрхийн орлогыг нэмэгдүүлэх зорилготой байсан. Тэгээд суман дээр хүүхдээ хараад байж идэг өднөөс орж ирсэн малчид ажилгүй иргэд, за мөн ажилтай ч гэсэн иргэд ирээд эндээ яах вэ? Эсхий болон арьсан урлалынхаа бүтээгдэхүүнүүдийг хийгээд өрхийн орлогоо нэмэгдүүлэх боломжтой болсон юм аа. 2019 онд Өмнөг аймгийн хэмжээнд 1450 шинэ ажлын байр, 298 төр ажлын байрыг бий болгож, 950 иргэнийг шууд ажилд зуучилсан байна. Уул уурхай дагсан ажлын байрыг нэмэгдүүлэхээс гадна орон нутгийн онцлог шинжит тохирсон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байна. Түүнчлэн өрх толгойлсон эмэгтэй Ахмад Настан хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд чиглэсэн төсөл хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлж байгаа юм а. Ажлын байрыг нэмж, ажилгүйдлийг бууруулахад онцгой анхаарснаар сүүлийн 2 жилд ажилгүйдлийг хамгийн их бууруулсан аймгийн нэг болсон байна.
онд Монгол улсын хилээр орж ирсэн гадаадын зорчигчдын 85.1% буюу 75.4 мянган аялал жуулчлалын зорилгоор зорчсон гэсэн судалгааг үндэсний статистикийн хорооноос гаргажээ. Монгол улс аялал жуулчлалыг хөгжүүлэх үндэсний хөтөлбөрийг баталж, аялал жуулчлалыг эдийн засгийн тэргүүлэх салбар болгохоор зорж байна. Монголыг зорих жуулчид онгон дагшин байгаль нүүдлийн ахуй соёлтой танилцахаар манай улсыг зорин ирдэг. Энэ ч утгаараа орон нутгийн аялал жуулчлалаас олох орлогыг нэмэгдүүлж ирсэн юм. Дундгой аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газрын мэдээлснээр 2019 он тус аймаг 22 мянган гадаад дотоодын жуулчин хүлээн авчээ. Энэ нь өмнөх онтой харьцуулах юм бол гадаад жуулчид 13.2%-аар, дотоодын жуулчид 11.8%-аар өссөн үзүүлэлт болж байна. 2019 онд Дундгой аймаг гадаад дотоодын жуулчдыг татах зорилгоор 3,000 морин хурч, уртын дуучийг гол цөмөө болгосон уяхан замбуу твийн наран урлагийн их наадам, Монгол ахуй ёс заншлаа харуулсан үзүүлбэрүүд, Айргийн баяр, Тэмээн сүрэг, Адуун сүргийн баяр, Монгол зан заншлаа харуулсан уралдаан тэмцээн зэрэг олон үйл ажиллагааг их баг газрын чулуу, онгийн хийд, цагаан сувраг, сүм хөх, бүрд зэрэг байгалийн үзэсгэлэнт газруудаа түшиглэн зохион байгуулжээ. Ховдчууд ардын урлагийн хамгийн гайхалтай өвийн нэг болох хөөмийг дэлхийд дансаллаа. 8 настай болчраас 80 настай буурал цугласан 1308 хөөмич нэгэн зэрэг тунгалаг буйнд халуун илгэн нутаг дууг хөөмиснөөр дэлхийн дээд амжилтыг тогтоосон юм а. 2019 оны 10 дугаар сарын 30-ны өдөр Ховд хотноо 5-аас 83 насны 1308 хөөмич нэгэн зэрэг хөөмилж дэлхийн дээд амжилтыг тогтоолоо. Хөөмийн үзүүлбэрийн дараагаар Генесийн Азийн төв байгууллагаас ирсэн шүүгчид хяналтын тооллого явуулж 1308 хөөмич буюу дэлхийн хэмжээнд хамгийн олон хөөмич нэгэн зэрэг хөөмилсэн болохыг батлаж, Генесийн амжилтын батламжийг аймгийн удирдлагуудад гардуулан өгсөн юм а. Ийхүү олон ястны өвлгийн нутаг Ховд аймгийн зон олон хөөмийн урлагаа Монголын язгуур соёл урлагийн төрөл болохыг дэлхийд тунхаглан баталсан түүхэн амжилтын эзэд боллоо. Манай улс 2020 онд гадаад жуулчдын тоог 1 саяд хүргэж, аялал жуулчлалын салбарын орлогыг $1 тэрбум хүргэх зорилтыг тавиад байгаа юм а. Аялал жуулчлалын бүс нутгуудад түүхэн улбаатай аялал жуулчлалыг хөгжүүлэх зорилгоор олон ажлуудыг хийж байна. Жишээлх юм бол Хинтээ аймгийн Батнар сумд бол Хүлэгбаатар боорч хандлалын өргөг 2.8 тэрбум төгрөгөөр барин сая улсын комисс хүлээж авлаа. Ирэх хавраас бид хүн бас нээлттэй ихэд төлөвлөж байна. Мөн Норволдон сумд маань Шигээ батаг, Дадал сумд бол Тэнгэрийн хаан төсөл, Бэндэр сумд их хуралдаа гэсэн олон сайхан төслүүдийг амжилтаар хэрэгжүүлж явагдаж байна. Зүүн бүс тэр дундаа их эзэн Чингис хааны өлгийн нутаг Хинтээ аймгийг түүхэн аялал жуулчлалын бүс болгон хөгжүүлэхээр төлөвлөж, бүтээн байгуулалтын ажлуудыг өнгөрсөн онд эхлүүлсэн билээ. Ингэхдээ улсын төсвийн 5.7 тэрбум төгрөг, Азийн хөгжлийн банкны 19 сая долларын хөрөнгө оруулалтаар Хинтээ аймгийн Батноров, Бэндэр, Дадал сумдад 3 том цогцлборыг барьж эхэлсэн юм. Нэг жилийн хугацаанд орон нутгийн мэдээ хөтөлбөр 21 аймаг дахь сурвалжлагч нараараа дамжуулан 180 дугаар буюу 3600 минутын мэдээллийг бэлтгэх үзэгч та бүхэндээ хүргэлээ. Та бүхэндээ шинэ оны мэнд хүргэе. Аз жаргал амжилт бүтээлийн дээдийг хүсэн өрөөж байна.